Дээрээ шагаахар вандогтой мэрэгцэцний гайхуулсан чигсийн үеэс цуутай түүхийг эзэлж явсан бид баатруудын уухай олон түмэнд нэрлэгдэн ярьсаар ирсэн шагайн тухай цэцэн мэргээ уралдуулан ясан харван домогтой чихэн нэрчүүд наатан энд есөн тохоо судалтай. Чи Монгол гэдэг морин хуурын домогтой, чи Монгол гэдэг шагай харваа модон судалтай хэрэн бүрээ сайтар шинжиж тохиорсон сумтай сунаатал татаж тавьсан хасаа чимэг дуутай уран нандин уралсан арав цэдэн хомитой угаас нандин хоолой ухаан дууны чимээтэй угсаа гарал удам судар малгай чимэг гоёлтой удам данжин өвөлсөн өвдөн нандин судартай уужуу бодол ухаан нийлээд уг хүнэн төвлөрдөө ажиллах байсан гаран дээр алхан өөрөө хөдөлдөө хөлөө талан малаар түрэн хүчин ойн ангаар илбэ хөрс дэлхийн хаанч байхгүй 93 наадамтай ирэв яра гайхуулсан хүчит ирсэн номлон золгож эрдэн сайхан хүлгээрээ талаг газрын тоосон бөмбөр Монгол хүний саруул ухаан өв соёлыг дээдэн шүтэж мэдэх ёстой үеийн үедээ ерөөл болгон өргөж балчир бага наснаасаа шагай надан өссөн барьсан сум хашилгаа дээлэн дээрээ бүсэлсэн тал дөрвөн удам талаар ташууртай Монгол цэрэг ухайлсан баатруудаас харавсан оноо мэрэг талхын цутай тойрмыг хойр давсан оноо мэрэг түнчин тавьсан модондоо ухаан нэмэн бүгд зэрэг хүн нүгийн үеэс өдий хүртэл чирж ирсэн хүүхэд болон хүмүүний шагай хэмээн нэрлэгдсэн ардын аавын хүүхдээс авьяас бэлгэн тодорсон олон олон харваач зүү алдар мөхөрсөн гурван зүсэн болтон гавар цавдаа барьцалдан хурааж авсан хасаанууд нь адуу нэртэй үлдэгдэн хавар намар өвөлцөн хамаарахгүй няцлагдан халахын зуудаа томчууд болон цолдонгууд нь мэргэднэ хөлөө цалин малаар дөрвөн хөвчин ойн ангаар илбэ хөрөс дэлхий хааж байхгүй 93 наадамтай ирэв гайхуулсан хүчит ирсэн номлон золгож эрдэн сайхан хүлгээрээ талаг газрын тоосон бөмбөр хөлөө цалин малаар дөрвөн хөвчин ойн ангаар илбэ хөрөс дэлхий хааж байхгүй 93 наадамтай ирэв гайхуулсан хүчит ирсэн номлон золгож эрдэн сайхан хүлгээрээ талаг газрын тоосон бөмбөр.